хүмүүсийн үндсэн хэрэгцээ тэгээ хайрлуулахын тулд хамгийн хийх ёстой номер нэг зүйл нь болохоор үндсэн нь бол юу вэ гэвэл эрхлэх гэж байгаа хэрэг. Тэнгүүтээ эрхэлж чадахгүй байх юм бол хайрлуулж чадахгүй л гэсэн үг. Бүх хүчин чармайлтаа гаргаж өсөн дэвжих бүх зүйл нь эмэгтэй хүнээс хамаарч идэг. Тэгээ эмэгтэй хүн зөв эрхлээд зөв техникээр эрхэлж чадах юм бол эрэгтэй хүн аяндаа өсөн дэвжээд хамаг хүчин чармайлтаа гаргаад явдаг юм байна. Тэгэхээр бүгдээрээ энэ аргад суралцсан өнөөдөр хөрхөн эмэгтэйчүүдтэй зориуллаад бичлэг хийж байгаа шүү. Яг юуны тухай вэ гэвэл та яаж ирнэ хөртөө, ажлынхаа хүмүүстэй, найз нөхөддөө зөв эрхлэх вэ гэдэг талаар. За одоо ингээд эрхлэх тухай ярихаар хүмүүс бас бодож иж магадгүй юу эрхлэх вэ? Бид нар чинь эртэнд эртдэр үеэсээ эрхийг сурахаар бэрхийг сур гэж ярьж тийм үгэнд хүмүүжиж ирсэн хүмүүс шүү дээ гэдэг бодож иж магадгүй. Орчин үед бэрхийг сурахаар эрхийг сур гэдэг болсон байна. Эрхлэх, инхийлүүлэх арга техник гэдэг 20 орчим арга техник байт юм. Хэдүүлээ одоо нэг нэгээр нь сайхан ярилцаад сураад явцгаая. Одоо ингээд эмгэгтэйчүүд бодож байгаа шүү дээ. Хөөхөн эмгэгтэйчүүд л одоо эрхлэхин зохин над чиг хүнд эрхэлж мэрхлэх зохихгүй гэж мэл бодож байгаа шүү дээ. Тэгсэн чинь үгүй мэн эсэргээрээ эрхэлж чаддаг хүн л хөөхөн харагддаг. Эрхэлж чаддаггүй хүн бол тийм хөөхөн харагддаггүй гинэ. Эмгэгтэйчүүдийн нүдэнд. Тэгэхээр та өөрийгөө голч юуруусаа болохгүй. Би царам одоо би бүдүүн би одоо жоохон юм иршүүд цантай надаа эрхлэх эрх би өөрөө эрхлэх байдаг. Эрхэлж байгаа хүн харахаар хүртэл тотом ухаар гоод байдаг. Агуу сүрэг гэдэг гэж бодчих магадгүй. Гэтэ юм яаж мэдхгүй сураад хэрэгжүүлэх үү эрхлэх гэдэг зүйлийг төрөлхөөсөө биш хүн сурдаг юм байна л да. Тэгэхээр та ч гэсэн сурах боломжтой. Юуруусаа тийм төрөлхийн зүйл мөн юуруусаа байдаггүй эрхлэх гэдэг зүйлд. За нэгдүгээр эрхлэх арга техник нь болохоор хүмүүсээс зөвлөгөө авах гинэ. Би энийг ийм хийх гэсэн чинь чаддгүй яа чи надад туслаад өгч зөвлөд өгч энийг яг яаж хийдгийг гээд асуугаад зөвлөгөө авах эрэхтэн хүмүүс их дуртай байдаг нэ. Тэгэл жоохон хүмүүс ингээд аав ээжийнхээ хэл амын суулцах гал айгүй их асуугаад байдаг штэ. Аваа ээж энэ чи юу юм бэ? Яагаад юм бэ гэж мэгэл. Тэгэл зарим асуулт асуултууд нь хөөрхөн хөвгөлтэй инээдтэй. Тэгэл гэр бүлийн уур амьсгалыг маш гоё болгож илээдэг тийм ээ. Тэгэхээр бид нар ч гэсэн ямар нэгэн зүйлээ санаа зовхгүйгээр хин нэгэн хүмүүсээс зөвлөгөө зөвлөмж аваад асуулт тавьд сурах хэрэгтэй юм байна. Хоёр дахь нь болохоор их цан гаргаад би бүгдийг хийж чадна, би бүгдийг нь мэднэ гэсэн царайтай ингээл их цан гаргаад иж болохгүй нэ. Эхлээд сурах гэж байгаа бол их цангаа түр хойшин тавих хэрэгтэй юм байна. Тэгэд энэ болдгоо би чаддаггүй, энэ яах бол болохгүй хаа, ингэхгүй хаа гэх мэтчлэн иймэрхүү үгсүүдийг ашиглаж сурах хэрэгтэй гинэ. Би гэхдээ энэ хоёр дахь нь ерөөсөө хийж чадахгүй хаа. Хоёр дахь нь бусдад энэ хийж оролдож үзье. Яг тэгэхээр би бас яг юм хүчрхэг юм ихтэй байх гад дагадаач биш зүгээр яалтчих ингээд бүх юмыг өөрөө болгож бүтээх гэж сурчсан болохоор гинт ингээл хүн амтнаас тусламж уугаал би эсвэл үүгээрээ чадахгүй шиг. Одоо гуравтхан нь болохоор эрэгтэй хүмүүст муухай үг ерөөсөө хэлж болохгүй байна л да. Чи өөртөө тэнэг штэ гэж гэрэл ингээл уур хүрэхээр хүмүүс чинь ингээл нөхөр нөхөр амар хилчдэг штэ. Эргүү толгой юусан толгой өстө нэрээ юу хийж чадахгүй арчаагүй марчаагүй гэж мэл уурлал уурандаа тэнэг толгой тий юу гэдэг тэнэг мангар зүйлэг өстө нэр гэж мэл хилчдэг штэ. Ерөөсөө тэгж хэлж болохгүй. Тэгж хэлэх юм бол юу гэж чамааг хөрдөд инхилээ тайрлаад ихлүүлээд авах юм би тийм штэ. Харин ч уур хүрээд тэгтээ нэр гэлэвч штэ. Тэгэхээр яг энэ жоохон ойлгомжтой байгаа ч гэсэн хүм хэлхээс нааш гэдэг шиг юм байна л та. Тэгэд энэ тэнэг мангар авсан толгой холгоо гэсэн өгнөдөө ерөнхийдөө хөөхөн байна гэдэг үгээр орлолд сурах хэрэгтэй юм байна. За дөрөвдүг нь яг надад хэлээд байна өө. Дандаа инээмсэглээд энийгээд хөөхөн ааш цан гаргаа яваад гэж болохгүй. А олон цан авир гаргах гинэ. Гэхдээ тэр олон цан авир нь бас хэмжээ хязгаартай авах хэрэгтэй. Хэмжээнээс хэтрүүл болохгүй. Тэгэхээр хөгжилтэй цоглог цан авирыг 80% тэнгүүтлээ уурдгартай гонгтай зүгээр дуу хоороосон байдлыг бол 15% ч юм уу. Тэнгүүтлээ ууртай байгаа сэтгэл хөдлөлөө 5% гаргаж авах хэрэгтэй юм байна. 5 дугаарх нь болохоор чи гэж ярихгүйгээр би гэж ярьж сурах хэрэгтэй гинэ. Чи ингээд надад цаг зав гаргасангүй гэхийн хооронд би ингээд чамтай хамт байж чадахгүй байгаадаа жоохон сэтгэл санаагаар унаад байна гэдэг ч юм уу те. Чи гэж ярихгүйгээр би гэж ярьж сурах хэрэгтэй. 6 дахь нь болохоор өөртөө ихтгэлтэй байх. Апаа юм хэвчээд яа ой би ингээ ихэлсэн чинь тэнийг харагдчих битээ яа гэдэг ингээ санаа зовж юусоо болохгүй зүгээр л үрт ихтэй. 7-р нь болохоор үртэ ихтэй болох аргыг нь зааж өгсөн юм л та. Тэмдэглэл хөтлөх хэрэгтэй гинэ. Өөрийнхөө өөрийгөө өнэлдэг тэр нэг сайн талуудаа бичнэ. Тэнгүүтээ дараа нь ойр тойрны хүмүүс чинь найз удаж ажлынхан чинь чамайг магтдаг өгнөд байгаа штэ. Чи өөрөө мэдгүйсэн ч гэсэн чамайг хүмүүс ингээ харцсан байдаг нэг тийм сайн талууд байдаг штэ. Тэднийг бүгд ингээ бичнэ. Дараад нь болохоор би ийм баймаар ээ гэсэн сайн талуудыг бичээд тэгэд тэр тэмдэглэлийн ха дэвтрийг нандинад хүндлээ дэдлээд хүндэтгэлтэй хандах хэрэгтэй гинэ. Одоо маш чухал зүйлээ бичиж байгаа бол тэмдэглэлийн дэвтрийг гоё үнтэйг сонгоо бичиж байгаа балаач гэсэн үнтэйг сонго тавих
тэр тэмдэглэлийн дэвтрийг тавих газраа ч гэсэн гоё дээр ч юм уу тий нандингнэ чадгалах хэрэгтэй. Хадгалах ч яах вэ? Ингээд банк өдрөө болгоно бичих юм чинь тавих тавиурыг нь хүртэл гоё бэлдэж өгөх хэрэгтэй гинэ. За 8 дахь нь болохоор эрхлэх цаг хугацаагаа зөв сонгож сурах хэрэгтэй. Нөхөр нь амар ууртай, уцаартай, стресстэй ингээд ажилласаа ороод ирсэн чинь өдөрс нь эрхлэх тавиул болохгүй байх нь шүү дээ. Тэгэхээр цаг хугацаагаа маш сайн ажиглаад харжгаад эрхлээрэй гэсэн байна. 9 дахь нь болохоор яг хаттай байгаа хүмүүсээс тосломжгүй байх юм байна л да. Нэг үнэхээр чадчаар ч гэсэн хамаагүй худлаагаас чадахгүй юм шиг төрсгөл. Тэг ундаа ундааныхаа таглаг онголгуулдаг шүү. Би ихтэй тэгж чаддаг. Өөр өвчтэй болохоор тэгэл онголчдаг. Тэр дээрээс юм авах гээд нуруу хүрэхгүй байвал яваад өгөөч мөөч гэдэг ч юм уу. Тэгээд тосломжгүй хэрэгтэй байна. Би одоо бас өндөр болохоор өөрөө л авчдаг аахгүй. За энийг би хэрэгжүүлж чадахгүй байна. Таг гэхэд гэхдээ хэрэгжүүлээрэй. Гэхдээ өөр зүйл дээр ч гэсэн тийм. Заавал энэ хоёр жишээ биш шүү дээ. За 10 дахь нь болохоор хэрвээ та айлын том болвол угаасаа эргэлт сураагүй бараг л ээжийн оронд ээжийн үр гүцэтгэх дүмрийг харж засраад ингэж авцсан. Тэгэхээр эргэлт туршлага багтаа гэсэн үг. Эргээд эргэлгээч мэдэхгүй. Харин айлын багууд болохоор эргэлээд сурчсан байдаг болохоор хэрвээ та айлын том болвол би чинь айлын том шүтээ эргэлт сураагүй шүтээ. Гэхдээ би хичээх ёстой шүтээ гэдгийг өөртөө байнга сануулад эргэлт заавал сураарай гэсэн байна. За 11-нд болохоор өөгөө төгс эмгэгтэй байх гэдэг чинь хэрэггүй. Хэрвээ ямар ч үгүй юм төгс эмгэгтэй байх юм бол хүний хайрыг их татаж чадахгүй. Зүгээр л вау ямар мундаг юм ихтэй вэ гэж чадан төмс биш хайрлж өхөрдөж инхрэлэхээр тийм сэтгэлийг нь төрүүлж чадахгүй гинэ. За 12-т нь болохоор дургүй зүйлээ ерөөсөө хүчээр хийж болохгүй гинэ. Харин эсрэгээр нөгөө хүндээ би юм юмд дуртай, би юм юмд дургүй гэдэг илэрхийл сурах хэрэгтэй. Ингээд за одоо нэг хашд өнгөрсөн ингээд авал хөтэм чи сэтгэлийн бодол гэл ихтэй хүмүүс тэгдэг шүү дээ. Ерөөсөө тэгж болохгүй. Жохон хүмүүс ингээд идэх дургүй хоолны үл амаа ингээд идэхгүй гэж ингээд шүү дээ. Уралж муулаад тэр шиг л чадахгүй муха дургүй гэдэг тэрийг илэрхийлж сурах хэрэгтэй гинэ. 13 дахь нь болохоор сэтгэл хөдлөлөө ингээд реакшн айгуу сайн ингээд илэрхийлж сурах гинэ. Баярлж байгаа бол баярлж байгаа аа гэлээ дуу хоолныхон өнгөр царайны хувирлаараа ингээд маш сайн илэрхийлэл ууралж байгаа бол ингээд одоо яа гэх юм те ямар ч юм ингээд реакшн айгуу сайн илэрхийлээд ингээд үзүүлж сурах хэрэгтэй. Тэрх нь бол эрэгтэй хүмүүст маш их таалагддаг гинэ. Одоо жишээлбэл ингээд чамд ингээд сэтгэлээ гаргаал ингээл бэлэг авсан чинь жинээх баярлж байгаа ч мэддэггүй баярлахгүй байгаа ч мэддэггүй оо за баярлаа гэж авснаас илүү вау надаа юм уу ямар гоё юм бэ баярлаа гэх юм бол илүү сэтгэлүүлээ гэсэн амар зүтэлсэн үү би таалагдах гэдэг үг ашиглаад байгаа боловч эцэг эц нөгөө хүнээсээ эргүүлээд хайр халамж авах эрхлэх инхэлүүлэх арга техниктэл суралцаад байгаа шүү дээ бүгд тэ тэгэхээр ийм заагаан авшинууд гаргах юм бол хүмүүс хөөрдөж хайрлаж эрхлүүлж инхэлэх юм байна аа гэдэг бүгдээрээ мартаж болохгүй шүү дандаа нэг сануулчих. 14-д нь болохоор үгийнхаа төгсгөлийг уртсгаад сунгаад ярьж сурах хэл зурх. Жишээлбэл тоглоё л доо. Энд жоохон амрий л да. Эсвэл одоо юу гэдэг гихвчлэн төгсгөлийг жоохон сунгаж хэлэх юм бол их хэлж байгаа нь нөгөө хүнд мэдэгддэг гинэ. Тийм болохоор за. Амрах юм уу? За амрий киви штэ. Зарим идэ л доо гэдээ ярих юм бол За тарим гавч үгүй доо гэх нь шүү дээ. 15-т нь болохоор бүтлгүүтлээ ярих гинэ. Одоо жоохон бүтлгүүцсэн юм аа ингээд ярьж мэрих юм бол ямар хөөрхөн юм бэ, ямар эгдүүт юм бэ, ямар гэл нэг хөөрхөн сайхан хөөрхөн санагддаг гинэ. Одоо тийм амар том бүтлгүүтлээ биш нэг тийм жижиг сайжиг бүтлгүүтлээ ярих хэрэгтэй гинэ. Тэрэнд нь одоо өглөө би нойрм өглөө нүрэндээ тосоо түрхэж чаа дандуура дөөрөм түрхээд гэж нэг чишээ нэ тээ. Мэдгүй. Би юу алдаа гардаг болохоор гэхгүй юу. Би ерөөсө бүтлгүүтдэг болохоор гэдэг. Юустай сайн хэлж мэдэхгүй байна. Ер нь тийм юм ярьдаг хүмүүс надад ихтэй таалагддаг л да. Эргүүлээд өөрөө ярих гэхэд би надад тийм юм байдаг байхгүй. Тэгэхээр тийм юм зохиолчлтгаар ярих сурах хэрэгтэй юм байна гэж ойлголоо. 16-т нь болохоор уучлаарай гэдэг үгийг ашиглаад хэрэггүй. Харин оронд нь баярлаа гэдэг үгийг маш сайн ашиглаарай гэж байна. Тэгээд одоо жишээлбэл ажилласаа хоцорчон гутлаа. Уучлаарай би хоцорчлоо гэхгүйгээр намаг хүлээжсэнд баярлалаа гэдэг ч юм уу. Намаг төвчөртэй сайн хүлээжсэнд баярлалаа гэдэг ч юм уу тий. Уучлаа гэдэг үгнийхээ оронд баярлалаа гэдэг үгийг орлуулад үгэлбэр зохиогоод ярь царах хэрэгтэй гэж шүү. 17-т нь эрэгтэй хүнийг одоо чамайг халамжлах тэр боломжийг олгож өгөх хэрэгтэй байна л да. Хэтхийн тулд яах вэ гэвэл тэр ундааг надад аваад аялаад өгөөч гэдэг ч юм уу. Хоол жоохон халуун байна гэдэг ч юм уу тий. Хөргөөж өгөх юм байна, чам дундаа аялаж өгөх юм байна гэснээрээ тэгээд тэний төсөж хэрчээ чаддггүй гэдэг ч юм уу те. Тэгээд тэр одоо үйлдэл хийхэд нь одоо үгээрэл туслах нь шүү дээ. Тэгээд өөрийгөө л эхлүүлэхийн тулд
эдгээрийг хэрэглэх нь шүү. 18 дахь нь болохоор мессежээр ч юм уу чатаар ч юм уу харилцаж байхдаа юу хийж ийн гэж асууж ирсэн болохгүй ч шүү. Тэнгүүтлээ яагаад хариуцгүй байгаа юм гэж асууж болохгүй. Ийм зүйл дэрхтэй хүмүүс аюу дурггүй жоохон залах залахдаг гинэ. Тэгэхээр тийм мессеж чиж болохгүй. Бас хитрхи урт юу захиа бичиж болохгүй. Бас ингээ ойр ойрхон ингээд олон дараалсан чатыг бичиж болохгүй. Тэгээд асууж байгаа асуултаа бичиж байгаа чатныхаа ихэнд дунд байрлуулж болохгүй. Хамгийн төгсгөлд нь байрлуулах хэрэгтэй. Тэгснээрээ тэр чатыг ингээ нээлттэй орхиж байгаа эргүүлээд нөгөө хүн хариуг өгөх боломжтой болгож байгаа гинэ. Ийм гэхдээ бас амар сайн анхаарахштай зүйл байгаа. Бид нарт ингээл нэг чатны дотор ингээл өчнөө асуулт асуучдаг шүү дээ. Тэгж бас болохгүй чинь. Заавал нэг асуулт гэхдээ тэргээ төгсгөлд нь бичих хэрэгтэй гэж шүү. 19-д нь талархлаа илэрхийлж сурах. Яг өмнө нь жоохон давтагдсан л зүйл байна л та. Гэхдээ яг ингээ эрэгтэй хүн чамд эрэгтэй ч байм одоо найзууд ч ажлын хүмүүс ч байна. Чамд их баг хэмжээгээр ингээ тусдсан болол яаж ажлыг чинь хийж өгдөг ч юм уу, бэлгэсэлд авч өгдөг ч юм уу тэгж яахт нь маш сайн эргүүлээд баярласан талархснаа хэлж авах хэрэгтэй. Цаг зав аваад зарцуулсан баярлалаа, мөнгө төгрөгөө зарцуулсан баярлалаа гэдэг ч юм уу те. Ингээд сэтгэлээ зориулж байгаа чинь маш их баярлж байгаа шүү гэдэг ч юм уу. Маш их талархаж байгаагаа илэрхийлж сураарай гэж. 20 тонд болохоор одоо хүрэлцэх гэж байгаа байхгүй. Жохон хүмүүсд чинь ингээд зүгээрээ жагаал байж хат ирэл өвөр дээр нэг хөвтэй л өнхрөөл хүзүүнээс нэг зурж аваал ингээд ноолтол өгдөг шүү дээ. Яг ерөнхийдөө тэр шиг л ингээд ноолох юм байна л та. Тэгэх юм бол илүү юм гоё тогтой ойр татна мэдрэмжийг төрүүлдэг гинэ. За ингээд туслаа 20 арга техникийг та бүгд маань суралцсан гэж найдаж байна. Хэрэгжүүлээд үзээрэй. Надад энэ дотроос нэг 2 3 хэрэгжүүлж чадхааргүй зүйлүүд байна. Гэхдээ бус тул юм хэрэгжүүлэхэд бас болох байхаа л гэж бодож байна. Ингээд төгсгөлд нь хөөрхөн нь эрхэлдэг биш, эрхэлдэг нь хөөрхөн харагддаг гэдэг үгээр энэ хөвчлөгийг дуусгая. Баярлалаа.